Нийслэлийн хамгийн их хамтаа сөнгө архан дүүрэгт ажилгүйдэл агаарын бохирдол гэмтэргийн гаралт их зэрэг тулгунтсан асуудал олон байдаг юм. Дүүрэгийн тамгын газраас иргэн таныг сонсын уулзалтыг зохион байгуулж иргэдийн санаа бодлыг эрх оны төсөвд суулгах ажлыг за ажил хэрэг болгон саналыг авч хэлсэн байна. Мөн өнөөдөр гэр оролттой 7 хорооны иргэдийг хүл авч уулзжээ. Сонгон архан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газраас зохион байгуулж байгаа иргэн таныг сонсын уулзалтын онцлог нь 43 хороодод тулгамдж байгаа анх шатны хороо дүүргийн засаг дарга дүүрэг нийслэлийн төлөөлөгчдийн зүгээс шуурхай шийдвэрлэх боломжтой асуудлын талаар иргэдийн байр суурийг сонсон шийдвэрлэж үнэн бодит нийцсэн мэдээлэлээр хангах юм а. Уулзалтын үеэр иргэдэд сонгон архан дүүрэгт хийж хэрэгжүүлсэн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд болон цаашаа улс нийслэл орон нутгийг хөгжүүлэх сангийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэх ажлуудыг танилцууллаа. Сонгон архан дүүрэгт сүүлийн 8 жилд хөрөнгө оруулалтаар хийсэн бүтээсэн байгуулалт улстай ихний 5-д нийслэлд 1-р байранд орж байгаа юм а. Харин энэ онд болоод 2023 онд дараах ажлуудыг хийгэр болжээ. Өчигдөр өржигдөр бол бид хүн 1-р хороод байш хороодлоо уулзалт хийсэн. Яг нь байш хороод гэр хороолын ярьж байгаа за иргэдийн тавьж байгаа асуудал нь харилцаатай өөр өөр лдөө. За байшин оролт бол иргэд манд байрны дээвэр дулаалга за гадна басаа дулаалт гэж за лептийн шинжилгээг за мөн дээр нь сүүлийн үед ихээр яригдж байгаа навтэврийн хэрэгсэл ихсэнтэй холбогдуулаад авч зогсоолыг нэмэгдүүлэх хүсэлтэй ихээр тавьж байгаа. За гэр оролтын маань иргэд бол одоо гэр оролтын унтах зам талбайг бүрдүүлэх нэмэгдүүлэх за энэ өргөн удмуудаа хатуучльтай зам болох энэ ажлуудыг одоо эрчимжүүлж хийж өгөөч гэсэн хүсэлтүүдийг тавьж байгаа. За мөн дээр нь одоо ногоон давтамжтай холбоотой асуудал сүүлийн үед бас иргэн бүрэн одоо бас оролцдог санаа төвдөх асуудал болсон. За иргэчлээс үл бид хөн бүх одоо сүмгийн архан дүүрийн нийтийн хэлбэрийн газруудын судалгаа ерөнхийдөө дууссан. За энэ дээрээ нөгөө ногоон байгууламжаа нэмэгдүүлэх гэр оролтын айл өрхүүдэд одоо бас ногоон байгууламж нэмэгдүүлэх суулгацуудыг бас өгөх энэ ажлууд үе шаттай гэдэг илэрхийлж байна. За энэ уулзалтаар гол ярьж байгаа юмнууд бол дүүрэг орон нутгийн төсөвтэй холбоотой, хороо дүүргийн хөрөнгө оруулалттай холбоотойгоор иргэд маань нэлээдгүй асуудлуудыг асууж байна. За мөн энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн түлш төлчний бензин цусны үнэ нэмэгдсэнтэй холбоотойгоор асуудлуудыг бас нэлээд ярьж байна. За холбогдох төвшөнд нь бид нар бас их хурлын гишүүдтэй бас яг энэ уулзалтын хаар дээр бас саналаар бичгүүдээр бас сууж байна. Ер нь их хурлын гишүүд энэ асуудлыг мэдэж байгааг үл мэдэж байгаа ялгаагүй л одоо өмнө их хурлын гишүүдийн уулзалтаар яригдчихсэн асуудлууд. За дүүрэг орон нутгийн хувьд бол хөрөнгөөр бүтээн байгуулалттай холбоотойгоор асуудал нь өшөө нийгмийн одоо энэ сайн сайхны төлөө хийж байгаа олон талт төсөл хөтөлбөрүүдтэй холбоотой, эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэндтэй холбоотой асуудлууд, за нийтийн одоо сайн сайхны төлөө энэ хэмжүүрэмтэй холбоотой тийм ээ энэ гих мэтлэн одоо олон асуудлууд дээр иргэд маань бас асуулт асууж хариултаа авж байна. Мөн сайн хажуугаар сар асуудалж олон байгааг нь онцоллоо. Ялангуяа баян шүү толгойд бүсэн айлууд халиа дош шалдаг, айл өрхийн хашаанаас булаг ундардаг асуудлууд өвөл зундаа гарч ирдэг байна. Энэ асуудлыг шийдэхээр үерийн хамгаалтын далангийн судалгааг 2021 онд гаргаж улс нийслэлийн удирдлагуудад хүргүүлсэн байна. Энэ халиа дошны асуудлыг цаг хугацааны хувьд ирэх 2 жилд хийхээр төлөвлөж байгаа гэх мэдээлэл өгсөн юм а.